За цэцэн дээр хөх тэнгэр байдгаа гэж ярьдаг. Энд итгэхийг хүсдэг. Тэгвэл сүүлийн үед бол энэ хэцүү байдалд байгаа. Бүр цэцэн дээр энэ төрийн албаны дээр, засгийн газрын дээр, энд байгаа их хурлын гишүүдийн дээр ч гэсэн ийм нэг үл үзэгдэгч гарууд эзэд бий болчихжээ. Ард түмэн өнөөдөр маш их бухимдалтай байна. Яагаад гэвэл ард түмэн энэ Алтууйг дарган ярддаг тэр шудраг бусын хонглоор цөөн хідэн хүн чирэгдэг гэдэг асуудал биш. Бүгдээрээ нийлээд энэ шудраг бусын энэ хавцал руу ордог болох гээд байна. Нөхцөл байдал яг л ийм байна. Бүх юм тогтсон, яригдсан сценарийн дагуу явагддаг боллоо. Төрөө тохиолдлын гээд цаг хугацааны тохироо гээд юу яриад байгаа юм бэ? Энэ чинь бид нар ямар тэнэг улсууд байгааш мэдэхгүй байгаа биш. Тийм бол хоёр хүнээ зэрэг оруулж ирээд энэ чинь асуудал болно шүү дээ. Жил 4 сар өнгөртөл хүлээж олцоод одоо нэг хэд хоног яагаад хүлээж болохгүй байгаа юм бэ? Тэгвэл энэ маргаан чи яригдахгүй шүү дээ. Улс төрлөө гэж ингэж яригдахгүй шүү дээ. Сүүлийн үед энэ цэцтер болж байгаа асуудлууд бол үнэхээр хүнд байна уу? За ганц цэцтер гээд ах чинь байхгүй. Энэ эрх баригчдын аашиж байгаа ааш аяган дээр бол үнэхээр эргэлдэж байна. Хууль дүрм гэж юм байха болилоо. Хүч төрж явдаг байдал дэндлээ. Тэгвэл энэ дотор бас шудраг үнийн талд байдаг хүмүүс байгаа. Тэр хүмүүсийг би хамааруулж хилээгүү. Тэр хүмүүс өнөөдөр энэ дотроо дугаа бас санал нэгдээд гутраал сууж байгаа хэрэг гэж ингэж бодож байна. Цогтоо гэдэг хүн, солонгоо гэдэг хүн хоёр хүн ярьж байна. Төрөүний хэлснээр цог оруулаад ирсэн бол асуудал байхгүй. Цогтоо гэж юу яагаад намайг төрүүлж чөлөөлж байгаа юм бэ гэдэг байдлаар хууль шүүхийн байгууллагад хандах юм бол яах юм бэ? Хандах эрх нь байгаа шүү дээ. Яагаад нэг өдөр нэг тогтоолоор чөлөөлөгчөд За тухайн гүшүүн нэг нь үлдэн жигээр. Чөлөөлөгдөх болохоор ингээд урд нь гараад чөлөөлөгчд юм бэ. Энийг хойшлуулж тэр цуг оруулж ирээ. Дээд шүүхэн дахиад хүмүүсээ сонгоод оруулаад ир. Ер нь бол явж энэ Монгол улсын ерөнхийлөгчийн өнөөгийн ерөнхийлөгч батлагыг дэвшүүлэхгүй гэсэн улс төрл явж байгаа шүү дээ. Ард нь мэдж байгаа. Тэнэг биш. Жудагтай байжгаад орж ирж өрсөлдүүлээд тэгээ унчвал манайхан л гоншигнаад байдгүй. Олонхийн шийдвэрийг дагаад явчихдээ. Тэр Эрдэнэ улган нэр дэвшээс ганцхан юм асууя. Энэ юу цэцэн дээр хууль байдаг гэж байна. Үндсэн хууль байдаг гэж байна. Үндсэн хуулийн цэцэн гишүүн яагаад өнөөдөр тэр гаргасан протоколтой хурлынхаа шийдвэр дээр гарын үсэг зурх үүргээ хүлээж одоо хуулиа биелүүлэхгүй яваад байгаа юм бэ? Та ингэх үү гэдэг асуултыг нэр дэвшчихээс асууя. Тэгээ ер нь бол ард түмэн тэнэг биш шүү. Бүгдээрээ мэд